Би өмнө яг төсвийн тэнцлийг бол алдагдуулахгүйгээр нэг дунд нь одоо нэг гүйлгэх нь хит хитэн зүйлийг бол бас энэ ажлын хэсэг дээр байнгын орон дээр бас саналуудаа оруулаад шийдэх ёстой байхаа л гэж бодоод байгаа. Тэгээ тийм учраас түрүүн би бас тэр Улаанбаатар төмөр замтай холбоотой тэр төмөр замыг дагсан цэцэрлэгүүдийн хувьсах зардлыг танаа гэдэг юм ийг бол хэлээд байгаа. А энэ бол бас түрүүн бас сайд сайн бас ойлгог бах. Энэ онцгой албан тоцоо чөлөөлөх тухай хууль нь 9 сарын 7-нд гараад 9 сарын 16-ны энэ төрийн мэдээлэл сэтгүүл дээр хэвлэгдсэн байгаа. Тэгэхээр энэ дээр бол яг энэ импортер оруулах дизлийн түлшийг онцгой албан дотороос чөлөөлөх шийдвэр бол гарцсан. Тэгэхээр эндээс бол 4.5 тэрбум төгрөг гараад ирнэ. Өмнө энэ төмөр зам дагсан цэцэрлэгүүдийг яг энэ байдлаар өөрсдөө зарлаа шийдээ явж исэн байлээ. Эндээс нэг 4.5 тэрбум төгрөг олж аваад дээрээс нь тэр нэг өндөр төлбөртөө дунд сургуулиудын хувьсах зардлыг хасаж нэг 25 тэрбум төгрөгийг олж аваад ингээд 30 тэрбумыг гаргаж авмаар. Дээрээс нь төрийн ихтэй сургуулиуд сургалтын төлбөр авдаг. Тэгсэн мөртлөө дээрээс нь дулаан цахилгааны баахан мөнгө гэдэг нэг юм хэдэн төгрөг авд юм байна. Энийг 6.7 тэрбум төгрөг. Энэ мөнгө одоо авахаа болох хэрэгтэй. Энд төр өөрсдөө сургалтын төлбөр авдаг. Төлбөрөөр санхүүжилт явуулчих. Ингээд 6.7 гаргаад авчвал яг одоо энд харахад бол ингээд 37 тэрбум төгрөгийг гаргаад авчиж байгаа. А энийг гаргаад авсны дараа бол тэр насны хэвшигийг олгоход нэг 60-аас 70 насныхыг нийлүүлэхэд 21 тэрбум төгрөг л хэрэгтэй байл. 65-аас 70 нас бол 4 тэрбум төгрөг л баг. Тийм учраас ахмадуудын насны хэвшигийг олгуул яасан бэ? Энэ зардлуудаа ингээд дотор нь гүйлгээд явчих юм болцоо байгаа юм биш үү? Тэгэхээр би бол энэ төсөв дээр бол мэдээж энэ дээр нэмэлт объект оруулж ирээгүй. За бас харьцангуй сайн тансан юм төсөв орж ирж байгаа учраас зардал нь нэмж болохгүй. Зарлаг гаргаж болохгүй. Тийм учраас дотор нь ингээд нэг шаардлагагүй зардлуудыг хасаа шаардлагатай зүйл рүү шингээгээд ийм одоо төсвийг батлая. Тийм учраас бас ажлын хэсэг дээр энэ төсвийн байнгын орон дээр байгаа гишүүд маань бас үүнд анхаарал хандуулж өгөөчээ гэдэг зүйлийг бас хэлмээрэн. Би бас өөрө төсвийн байнгын оронд байхгүй байгаа учраас энэ асуудал дээр гишүүд анхаарлаа хандуулж өгөөчээ гэдгийг бас санал байна. За гишүүд